Өнгөрөгч 3-р сарын 11-нд хүчтэй газар хөдлөлт, цунами болсны дараа Японы нэгэн жижиг хотын ихэнх иргэдийн хувьд амьдрал зогссон байна. Байгалийн гамшиг Мияги мужид орших Минами Санрику хотын олон байшин барилгыг газартаа тэгшилсэн бөгөөд түүнээс хойш 3 сар өнгөрөөд байгаа хэдий ч сэргээн босгох ажиллагаа маш удаан байгаа талаар орсон сүүгчд хэлж байна. Барилгын нуранг энд тэндгүй харагдах бөгөөд энтхэн орсон сүүгчд гэр орныг дахин босгохыг төвчээртэй хүлээн майханд толгой хорогдож байгаа юм аа. Барилгын инженер Шожи Сато хэлэхдээ 3 сар өнгөрчөд байна. Байгалийн гамшиг тохиосон тэр өдрөөс хойш цаг хугацаа зогсчихсан юм шиг л санагдсан гэжээ. Байгалийн гамшиг нүүрсний дараа Мина Санрику гэх мэт олон хотыг сэргээн босгох хүндхэн ажил Японы эрх хөрөгчдийн өмнө тулгарад байна. Энтхийн зарим орсон сүүгчд гэргийнх нь ойролцоох барилгын нуранг үлдгдлийг ашиглан гэр орноо дахин босгохоор хичээжээ. Тэдний нэгэн сургуулийн багш Ясуаки Йошида юм аа. Байгалийн аюулын дараа 17,000 гаруй орсон сүүгчдээ Минами Санрику хотод 542 хүн амьрагдсан бол 664 хүн одоог болтол сураггүй байна. Харин 40,000 гаруй хүн хорогдох байранд өдөр хоногийг өнгөрүүлж байгаа гинэ. Бусад хүмүүс төр орсон суух газар болж зарим нь хамаатнуудтайгаа амьдрахаар хотыг орхижээ. Далайн эргийн Минами Санрику нь 5,000 гаруй байшин барилгатай. Олон тооны худалдааны төв, банк, албан газар, сургууль, үйл ажиллагаагаа явуулдаг хөл хөдөлгөөн ихтэй газар байсан юм а. Харин цунами энтхэн иргэдийн ажил амьдралыг орвонгоор нэргүүлсэн байна. 5-р сарын дундур цахилгаан эрчим хүчийг сэргэх хэдий ч энд хертэ хувцас угаах суул төрийн усанд хэрэглэгдэх ус хангалттай байна. Учир нь хоол хийхэд ус хэтэрхий давстай байгаа юм. Гэхдээ өөр ус байхгүй учраас иргэд давстай усаараа л бие угааж байгаагаа хэлж байна. Үсчний газар ажилладаг байсан Икуко Абе байгалийн гамшигын дараа орон гэрээ ахуй амжиргаагаа алдчихэ. Харин одоо тэрээр төр хоригдох газар хоног төрүүлж байгаа хүмүүсийн хоол ундыг бэлтгэх ажлыг сайн дураар хийж байна. Хэдийн хугацааны дараа бид хуучин амьдралдаа эргээд орох юм бол мэдэхгүй юм да. Магадгүй олон 10 жилийн дараа байх хэмээн тэрээр хэлжээ. Өдөр бүр бульдозер ашиглан барилгын урангийг ангилдаг. Модыг түлэх учраас нэг тийш нь овоолж, металлик тусад нь овоолдог байна. Гэхдээ энэ хот хизээ эргээд хөл дээрээ тогтохыг хэн ч хэлж мэдэхгүй байна. Минами Санрику хотын иргэд ч хотынхоо ирээдүйд тийм ч ихтгэлтэй бос байгаа юм.